Allá. Жаро 2:6 лөө. За шинэ орчуулгаас би уншия. Иерусалим аа би хермэн дээр чинь харуулуудыг тавиуг үнэ. Хууч орчуулган дээр манаач гэж хэлсэн байгаа. Манаач нарыг. Аа шинэ орчуулган дээр зассан энэ бол watchman уу харуулууд. Хермэн дээр байдаг харуулуу. Та нар төсөөлдөө. Энэ дуулал ном Исая ном бичигдэж явах үед одоогоос 2700 жилийн өмнө. Тэгэхээр түүхэн нөхцөл байдлыг бид нар ингээд харах юм бол хэрэм байгаа. Энэ Иерусалим хэрэм ярьж байгаа. Альва улс үндэстэн хотын хамгаалалт нь тэр хэрэм байсан. Хэрмэн дотор хотынх нь амьдэрдэг. А харин дайсан олзлох гээд ирэх үед хэрмэн дотор Адама хаалга хаачаа тэгээд хэрмэн дээрээсээ тулалддаг. Тэгээ хотын ард түмэн тэр хэрмэн дотор хамгаалагдсан байдаг гэсэн. Тэнд амьдэрдэг гэр бүл нь байдаг. Тэнд нөөцлөрүүд нь байдаг. Усны нөөцлөрүүд, хүнсний хоолны бүх нөөцлөрүүд нь тэнд байдаг. Хон нөхөр сүрэг бүх зүйлээ хэрмэн дээр аваа орчдөг. Тэгээд эдс тижэл бүх юм ингээ бацаадаг. Тэгээ хэрмэн дээр манаач буюу харуулууд байдаг. Тэгээ харуулууд дайсан ирж байгааг тэр хотын хэрмэн бол хамгийн өндөрлөг газар. Харуулууд амьдэрдэг хардаг хэсгүүд нь өндөрлөг газар. За тэгээ тэндээс харуулууд тэр холоос харж дайсан ирж байна уугүй юу гэдгийг хардаг. Тэрв дайсан ирж ивэл мэдэгдэн харуулууд. Тэм учраас харуулууд бол өдөр шөнөгүй маш сэргэг байх хэвээр. Тэгээд хот цайдтай, оршин суугчтай, аюулыг эсвэл амар тайван байгааг зарлан мэдгэдэж байдаг байсан. Тэм учраас бид нэндээс бүгдээр хамтдаа харъя. Энд одоо тэгвэл ямар харуулуудыг тавиад байна вэ? Ямар харуулуудыг ярьж байна? Яг тийм харуул яриад байгуул үгүй шүү. Харин тийм харуулуудаар дамжуулаад бодтоо тэр хэрмэн дээр хот улс үндэстнийхээ оршин суугчдынхаа аюулгүй байдлыг, амар амгалан байдлыг ханган харж харуулдаж байдаг, тэр мэдээг дамжуулдаг, тэр ажигладаг, тэр бодтоо тэр харуулуудаар дамжуулаад сүнслэг зүйлийг бурхан ойлгуулах гэж байгаа юм аа. Амийн сүнслэг ертөнцид юу болдгийг бас. За энд бүгдээр харах юм бол 62:6 дээр Иерусалим аа гэсэн байна. Энэ хотын нэр шүү дээ. Иерусалим хот. Иерусалим аа. Өөрөөр хэлбэл бурхан хотод хандан ярьж байна. Чиний хэрмэн дээр би харуулуудыг тавьсан гэж. Тэд өдөр шөнч дуугаар хорохгүй гэнэ. Эзнийг дурсагч нараа бүү амрахт. Долоо дээр тэр босгон байгуулж Иерусалимыг хотын тухай ярьж байна. Газрын магтаал болгох хүртэл түнд бүү амралт өгөх түн гэсэн. За тэгвэл бид өнөөдөр энэ ямар бидэнтэй хамаатай вэ? Бид Улаанбаатарт амьдарч байна. Энэ бас хотын тухай. Өөрөөр хэлбэл Улаанбаатарчуудаа, Улаанбаатараа энэ хотод хандан ярих та. Чиний хэрмэн дээр би бас харуулуудыг тавьж байна. За тэгвэл харуулууд хин гэж Христ итгэгч та бид нэр хөө. Энэ Библийн бурханд итгэсэн, Библийн бурханаар сонгогдож авсан, энэ чуулганд хариалагдж байгаа итгэгч биднэрийг энэ Улаанбаатарын харуулуудаар тавьчихсан. Өнөөдөр бид нэр хотоо харъя л да. Өнөөдөр хотод аль хэдийн дайснууд орж ирээд ажиллаа хийсэн. Өнөөдөр Улаанбаатарт маш олон гэр бүлүүд хүчрхийлэл, хүүхдүүд хүчрхийлэл, эмэгтэйчүүд хүчрхийлэл дотор амьдарч байна. Олон олон ирчүүд маань архичсан болсон. Өнөөдөр нийгмийн бүх салбарыг харъя. Олон ялзарсан, ялзрал, авилгал, хээл ахуул газар авчихсан. Өнөөдөр манай хотод олон олон гэр бүлүүд ядуу амьдарч байна. Үнэхээр аимшигтай ядуу амьдарч байна. Өнөөдөр манай хот, манай улс үндэстнийг харах юм бол дэлхийд маш олон үзүүлэлтээр сүүлээсээ бараг тэргүүлчихэж байгаа ихний 10 дотор явж байгаа. Хамгийн их хор тавдрын өвчлөл, хамгийн их аваар осол гардаг. Хамгийн их онц аюултай санаатай хүн амьны хэрэг гардаг. Гардгаараа Монгол бол дэлхийд ихний 10 цохиж явдаг. Гэр бүл салалтаараа 20 жилийн өмнө бол маш бага байсан. Мэдээ салдаг байсан, салалт байсан. Гэхдээ одоо 20 жилийн дотор гэр бүл салалтаараа Монгол бол бүр урд ороод ирсэн баг. Маш олон зүйл дээр энэ хотод амьдарч байгаа. Энэ хот
төсөөлөх юм бол би танарт төсөөлөх юм бол хан хэрэмгүй болчихсон Иерусалим шиг болсон байхгүй. Яг гэхдээ дайснууд дураараа орж ирээд хан хэрэмгүй болсон учраас Иерусалим эзлэгдсэн байх үед ийм яриа гардаг байсан. Иерусалимийн хэрмэн дээр үнэг хүртэл хараагаад гарт авчна гэж дайснууд нь илгэлэн ярьдаг байсан. Хан хэрмэн орсон учраас. Тэм учраас дайснууд дураараа зүгээр орж гараад Иерусалимд дотор оршин сууж байгаа хүмүүсийг эмгтээчүүд нь жирэмсэн эмгтээчүүдийнх нь гидсийг хөлж алаад залуу онгон эмгтээчүүдийг нь хүчирхийлээд хүмүүсийн тарьсан үр жимсийг нь булаага авчдаг. Ус үзм тарайлдаг үр жимсийг нь дайснууд нь нийтдэг. Байшин барьдаг тэр байшинд нь дайснууд нь амьдэрдэг. Эхнэр авдаг эхнэрийг нь өөр хүмүүс дайснууд нь эзэмддэг. Ийм болсон байсан. Өнөөдөр манай Монголыг Улаанбаатар хотыг гэж юм уу харах юм бол яг хан хэрмэн нурцсан Иерусалим шиг байгаа хэрэг. Бузар муус ус харанхуй хүч хараал дураараа нэвтрэн орж ирээд өнөөдөр та нарын мэддэг та нар эргэн тойрноо харах юм бол үнэхээр зовд өдрч байгаа олон гэр бүлүүдийг олон найз нөхдөд харж байгаа. Олон гэр бүлүүд сүрс, олон хүүхдүүд өнжирс. Магадгүй та өөрөө тэр сүрцэн гэр бүлд өссөн баг. Бурхан Иерусалим тандан ярьсан шиг өнөөдөр ч ихсэндээ Бурхан ярьдаг. Улаанбаатар тандан Улаанбаатараа би чиний хэрмэн дээр манаач нараа тэр харуулуудыг тавьсан. Тэр харуулууд өдөр шүнж дуугаар харахгүй. Энэ бол залбирал. Тэр сүнслэг харуулууд тэр харж штэ. Харуулууд харж байна. Энэ хотод юу болоод байна? Энэ нийгмийн салбарууд юу болоод байна? Улс төрт эдийн засагт энэ хэвлэл мэдээллийн салбар хаана юунд эзлэгдсэн бэ? Хэрвээ бид нар харах юм бол хэвлэл мэдээллийн салбар энэ зургатаар гарч байгаа аллах, хүчирхийлэл, завхаарл газар авсан. Үнэхээр замбраагүй. Цахим ертөнц, интернет, порно сайт, мафия эзэмшилд байдаг. Үнэхээр хэвлэл мэдээлэл, энтертайнмент салбар бас ялзарсан. Та нар сонин хэвлэлийг зарж байгаа газар орох юм бол ховжив ердөөсөө аллах, тент гимтэр гарлаа, тент скуул одоо юу гэдэг нэг их нэрийн араар нь тавьжээ. Янз бүрийн нүцгэн шалдан. Өгсөн хүний цогцос мөгцөстэй сонин хэвлэлүүдээр дүүр. Тэгээ тех тусам хүмүүс тиймэрхүү юмыг авч уншдаг. Өнөөдөр Монголын олон салбар ингээд хан хэрмэн нурцсан баг. Бузар муус хүмүүс дураараа ажиллаа хийж байгаа. Тийм учраас өнөөдөр Бурхан чуулганыг бий болгож энэ хотод, энэ Улаанбаатарт, энэ Монгол улс үндэстэнд сүнслэг харуулуудыг тавьсан. Тэр харуулууд юу болж байгааг хараад зөвхөн хараа зогсохгүй. Тэр мөдийг авчираад эсийн бүлэг дээр өглөөний залбирал, шөнийн залбирал 24/7 залбирлын өргөн дээр авчирав. Эсвэл өөрсдөө бас өдөр шүнгүү Бурхны өмнө ирэхдээ Бурхны өмнө дуугаа аврахгүй залбирдаг. Энд 6 дээр нь юу гсэн бэ? 6-ыг харъя. Бичний хэрмэн дээр манаш харуулуудыг тавьсан. Тэд бүх л өдрөжин шүнжин хэдэж дуугаа аврахгүй гэж хэлсэн. Өнөөдөр 24/7 Давидын асрын гол утга учир энэ баг. Бид өдөр шүнгүү энэ хот улс үндэснийхээ төлөө сэрэмжлэн бид залбирах ёстой. Бид хараад бид юуны төлөө залбирах ёстойгоо хараад энэ хотод юу болоод байгаа дайсан хаана ажиллаа хийгээд байна. Энэ бүхнийг бид нар хараад бид нар залбирдаг. Өдөр шүнжин дуугаа аврахгүй. Эзнийг дурсагчаа битгий амар гэж. Залбирлаа битгий сөксө. Бурхны өмнө зуучласаар бай. Цаашаа 7-р ишлэгийг харъя. Иерусалимыг өөрөөр хэлбэл Улаанбаатарыг босгож бид Улаанбаатарт амьдарч байгаа учраас бидний хувьд Улаанбаатар энэ хотынхоо энэ Монголд амьдарч байгаа учраас энэ Монгол улс үндэснийхээ энэ хан хэрэм сүнслэг хан хэрэм босгогдож тэр хараал нэвтрэн орохгүй тэр гэр бүлүүд рүү тэр хуу хөний амьдрал руу чиний аав ээж чиний ах дүүсийн амьдралд хараал нэвтрэн орохгүй гар тэр сүнслэг ханыг чи залбирлаараа босгох хэрэгтэй. Дайсан орох гэсэн чиний залбирлаар тэр хот тэр гэр бүл тэр танаа гэрийнх нь чи өөрөө хамгаалагдсан байж Иерусалимыг босгож тэр хан хэрмийг босгож байгуулж газрын магтаал болгох хүртэл энийг юу гэж ойлгож болох уу гэвэл улс үндэстнүүд бусад улс үндэстний хүмүүс энэ Улаанбаатарчуудыг энэ Монголын хараач ямар хөгжиж цэцгсэн ерөөгцсөн хүмүүс вэ энэ Монголын христэд гэж нэр энэ Монголын хооч үе Монголын тэр улс төрийнхний амьдрал Монголын эдийн засаг ямар хүчтэй болж байна Монголын гэр бүлүүд ямар их бат бэх салдгүй юм бэ гэдгийг харж үнэхээр газар газрын хүмүүс улс үндэстний хүмүүс гайхан биширж магтаал болох хүртэл битгий амраараа түүнд битгий амралтыг өгөөрэй гэж.
түүнд гэдэг нь бурхан ч үд энэ томор хэвчэн бурхан битийн амралтыг өг. Өөрөө хэлбэл энийг юу гэж танаар ойлгож бид өдр шүнгөө зуушлангуй чандан эзэн тандан хашгир залбирснаар бурханыг зүгээр сулахгүй байж эзэн мэнэ. Өнөөдөр манай улс төр манай эдийн засаг ийм байна. Зуушлан залбирч байгаа тэр сүнслэг харуулууд бурханы өмнө оршиход ирээд бурханыг зүгээр суулгахгүй бурханыг босоо таны залбирлын дагуу энэ хот улс үндэстний газрын магтаал болгох хүртэл бид нэр залбирна гэсэн. Бид зуучлана гэсэн. Тэгээ Есүс ярьсан сургаалт зүйрлийг санаж байна уу? Лук 18 дугаар бүлгийн нэгэс бүгдээрээ тэр сургаалт зүйрлийг харъя. Түүнд амралт бүүг гэдэгтэй холбоотой би нэг Есүсийн ярьсан сургаалц зүйрлийг таард хэлж өгье. За 18-ын 1 дээр гөр маш тодорхой Есүс энийг ярихдаа ямар зорилгоор энэ сургаалц зүйрлийг ашиглан ярьж байгаагаа хэлсэн байна. Юу гэнэ? Сэтгэл алдахгүйгээр байнга залбирах ёстой. Та нар хэлэхгүй юу? Сэтгэл алдахгүйгээр байнга залбирах ёстой. Сая Исая дээр битгий амар гэж хэлсэн. Бурханд битгий амарлтыг өг. Амен. Тэр сүнслэг харуулуу зуучтан залбирч нар амрахгүйгээр залбир. Тэгэд бурханд тэгснээс олж бурхан амрахгүй гинэ. Ажиллах бол таны залбирлаар. Тэгэхээр бидний залбир л шүү дээ. Таны залбирл бурханыг хөдөлгөдөг байхгүй. Амен. Залбирл хувь хүнийг өөрчил. Залбирл хотыг ч өөрчилж чадна. Залбирл улс үндэстнүүдийг өөрчилж чадна. Харин зуучтан залбирж байгаа тэр хүний залбирлаас болж. Тэгэд Есүс энэ дээр сэтгэл алдахгүйгээр сүнслэг харуулууд яаж залбирах ёстойг тэдэнд ойлгуулахын тулд тэр ийм сургаалц зөвлөл айлтваа гэж. За сургаалц зөвлөл нь. За би эндээс уншия. Та нар бас Библиэс хараарай. Нэгэн хотод бурханаас үл имээдэг хүмүүс ихч эс хүндэлдэг шүүгч байжээ. Тэр хотод нэгэн бэлэмсэн эмэгтэй байв. Тэр эмэгтэй шүүгчид очиж арсалдагчаас минь намайг өмгөөлөөч гэдэг байлаа. Шүүгч туслахыг удтал хүсээгүй боловч дараа нь өөртөө. За юу гэж хэлсэнийг анзаараа. Хдийгээр би бурхнаас имээдгүй хүмүүсийг хүндэлдэггүй боловч энэ эмэгтэй амар заяаг минь үзүүлэхгүй нэ. Түүнийг өмгөөлөхөөс гэж. Эстигвэс ирж үргэлж надад төвөг бодох вэ гэж ягч. Тэг үүнийг ярьсны дараа тэгээд эзэн ингэж хэлж. Чудраг бус шүүгчин юу хийснийг сонсон. Өөрт нь хандан өдр шүнгөө хашгирах өөрийн сонгосон хүмүүсээ бурхан өмгөөлөхгүй гэж юу. Хэрвээ чудраг бус шүүгч дахин дахин сэтгэл алдахгүйгээр бүр шүүгчийг залхаад хайрлсандаа биш мөнгөний навсандаа биш тий дахин дахин бүр ядаргаа болтол нь гуйснаас болж ёстой өмгөөлөхгүй бол энэ надад салахгүй нэ ёстой нойтон хамуу зангуу шиг ямар ядаргаатай салдгүй нөхөр бай тий тэгээ ийм тохиолдолд яах вэ зодож үзэн нүдэж үзэн зайлуулж үзэн тий Оо тэгээ энэ хүн аргаа барьцсан байхгүй. Яагаад ч энэ нөхөр салаагүй байнал л. Тэгээ манай мөөжиг пастрын тухай ярьж ирсэн. Ажил дээрээ сууж яхад нь байнга хаалхын онгоолгол шүүгчээ хөмгөөлөөд өгөөч. Ээж хүнтэй уулзж байна. Жохон байж байгаа шүүгчээ хөмгөөлөөд өгөөч. Ажлаа тарсан чинь үүдэн дээр нь шүүгчээ хөмгөөлөөд өгөөч. Гэртэ харих замд нь үргэлж цог тагж явал шүүгчээ хөмгөөлөөд өгч л дөө тэгэлдээ. Ондох гэсэн чинь гадаа цонхныхын дор нөгөө ч байж л идэг. Яа өглөө болсон чинь нөгөөдөг чи үүдэн дээр нь байж л идэг. Ажилдаа эртэл нь. Үнэхээр төвөг утах хэрэгтэй байхгүй. Төвөг утсан л байхгүй. Тийм учраас тэр шудраг бус шүүгч өөрөө хүмүүсээс ч имээдгүй, бурхнаас ч имээдгүй тийм харгас шүүгч байсан байх штэ. Тэгтээ тэр өмгөөлж өгсөн. Сайхан сэтгэлтэйтэй биш, залхсан да. Тэгээ энэ түүхийг ярьсан шалтгаан нэг дээр нь байгаа тий. Өөрт нь сэтгэл алдрахгүйгээр банг залбирах ёстойг ойлгуулахын тулд энийг ярьж байна. За тэгээд төгсгөлд нь Есүс хэлсэн байна. 7 дээр өөрт нь хандан өдр шүнгүү хашгирах өөрийн сонгосон хүмүүсээ бурхан өмгөөлөхгүй гэж. Исаи 62-ын 6 7 дээр юу гэлээ? Өдр шүнж дуугаа бүүхөөрэй. Өдр шүнж. Тэ бүү амар эснийг дурсах гэсэн раа харуулаа да. Эзэн Иерусалимыг босгон байгуул чиний залбирлыг сонсоод Иерусалимыг босгон байгуул хүртэл бурханд битийн амралт өгнө.
Тэр ядуу бэлэвсэн эмэгтэй тэр харгас шүүгчэд амралт өгөөгүй залхаас. Унтахт нь цашгирсан байх л та. Амраахгүй бүр. Шүүгчээ гэж шүн дунд орлоод хаалгын нүдэл. Тэгээ бурхан энд хэлж байна. Битгий амралт өг. Тэгээ бурхан өөрөө хэлж байгаа. Надад битгий амралт өгөө. Амен. Бурхан иш үзүүлэгч яриа дамжуулаад хэлүүлж байгаа. Бурхан зөвшөөрс өдр шүнгүй над руу гуй. Та нар битгий амар. Надад битгий амралт өг. Амен. Тэгэд 24:7 бидний залбирал бол үнэхээр энэ агуу сэтгэл алдахгүй энэ итгэлээр банг шаргуугаар Иерусалимыг буюу Улаанбаатарыг бас бидний хот улс үндэстний газрын магтаал болох хүртэл бид нар залбирах ёстой. Тэгээ энэ дээр юу гэсэн байна? Гол нь төгсгөлд нь 8 дээр байна. 8-ын төгсгөлд харин хүний хүү эрэхтэй Есүс өөрийнхөө тухай ярьж байгаа. Газар дээр итгэл болох болов уу гэсэн. Ямар итгэл вэ? Баян шаргу автлаа гуйсаар байх тийм итгэлийг таньяас олох болов уу гэж. Есүс хэлсэн баг. Үнэхээр бид нэр таны амьдралд шийдэх ёстой асуудлууд байна уу? Манай хот улс үндэстэнд шийдэх ёстой асуудлууд байна уу? Иерусалимыг босгон байгуулж газрын магтаал болох хүртэл бити амралтыг өгөөрөө. Эзнийг дурсагчраа бүү амраараа гэж хэлсэн. Сүнслэг хариулууд бол та бид нэр түүнд итгэсэн хүмүүс. Бид залбирахгүй бол өөр хэн залбирах? Аллилуйя. Тэг бид нэр харуулуд бид нэр харах хэст. Юуны төлөө залбирах? Тэг бид нар мэдээ үзэх маш том шалтгаан юм шүү дээ. Бид нар уус үндэстэн байна юу болж? Бид нар дэлхий дахинд юу болж байна гэдгийг сүнслэг харуулуд дэлхий дахинд болж байгаа уус үндэстэн болж байгаа мэдээг хараад. Тэг бид залбирах хэст зүйлээ олж харах хэст. Тэг бид нар залбирах хэст. Бурхны өмнө авчираад. Мэдээ үзэх нэг шалтгаан байна. Нөгөө нэг шалтгаан би мэдээ үзэх. Би залбирсан учраас бас мэдээг үзэж байна. Одоо миний 7 хоногийн өмнө, миний сарын өмнө залбирсан залбирлын хариуд улс төрийн салбарт ийцэн яаж гэрэлгийгэ сайн болж байгаа зүйл байна. Монголын эдийн засгийн салбарт, Монголын гэр бүлүүд энэ гэмт хэрэг юу болж байна? Бид нэр мэдээлэл авахын тулд мэдээ үздэг. Залбирах мэдээлэлээ, залбирсны хариугаа бас мэдээлэл авахын тулд. Учир та нар мэдээ үзээч. Амен. Улс үндэстэн дэлхий дахинд юу болоод байгаа сүнслэг харуулгууд. Бид нар үнэхээр харах ёстой. Ажиглах ёстой. Энэ бол харуулгууд гэдэг юм байна. Тэг би 24 25 жил Христэд гэж одоо итгэлийн амьдралаар явж байгаа итгэж хүн. За энэ олон жилийн өмнө Христ итгэх үед үнэхээр Монголын амьдрал үнэхээр бүр ядуу хэцүү байсан. Үнэхээр хэцүү байсан шүү. Бид тэр үед итгэгч болж монголчуудынхаа төлөө, Монголынхаа төлөө бид нэр анх үеийн пасторуд, анх үеийн итгэгчлэр нийлж байгаа бид нар отцог бариад бид нар залбирдаг байсан. Анхны 40 өдрийн залбирлууд, анхны 40 хоногийн мацаг барих залбирлууд, анхны өглөөний залбирлуудыг бид нар байгуулж ирсэн. Анхны шөнийн залбирлуудыг бид нар хийдэг байсан. Бид нэр 7 хоногтой заримдаа нэг удаа тогтмол уцаг бирж ирсэн. Заримдаа 3 хоног, заримдаа 10 хоног бид нар мацаг бирдэг байсан. Бид улс үндэстнийхээ төлөө, сүм чуулгануудын төлөө, сайн мэдээний төлөө бид нар гуйж ирсэн. Харин 24 жилийн дараа харахад энэ улс үндэстэнд зарим талаараа энэ хан хэрэм, норчсон хан ирмийг бурхан анх үеийн олон итгэгчдийн тэр залбир сүм чуулгануудын залбирлаар барьж эхэлсэн. Гэхдээ энэ бүрэн болоогүй байна. Үргэлжлүүлэн барих хэрэгтэй. Та нар үргэлжлүүлэх хэрэгтэй. Гэтэ бид амрахгүй. Үргэлжлүүлээ та нартаа үргэлжлүүлээд үнийг хий. Та нар дараагийн үеийнхээгээ босгоод үнийг хийх бол. Улаанбаатарыг, Монголыг газрын магтаал болох хүртэл. Амен. Монголчууд дэлхийд ивэл ерөөл бос улс үндэстэн болох хүртэл бид нэр. Үнэнхээр хамтдаа барих хэрэгтэй. Бид нар хотын хотлоо гуйдаг гэсэн. Үнэхээр өөрчилж өгөөч. Юм өөрчлөгдөж эхэлсэн байгаа шүү. Амен. Тэг үргэлжлүүлэн бүгдээрээ үнийг хийцгээе.
Эзэн үнэхээр ивэх болтугай та нарыг минь үхчих залбиралт чинь та нарыг хүчтэйгээр сэрэх болтугай. Амен. Тэ бүгдээр хам шийдвэр гаргацгаая. Үргэлжлүүлэн бүгдээр ирэх өдрүүдэд, ирэх саруудад, ирэх жилүүдэд жинхэнэ харуул гэдэг утгаараа амьдрдаг, нөлөөлдөг, зуучлан залбирдаг тийм хүмүүс болгож болохын төлөө. Тэ би үүгээр та нарыг шөнийн залбиралд, өглөөний залбиралда, Давидын асрын залбирлуудад ирээсэ гэж уриалж байна. Ялангуяа та нар залуучууд. Та нар яаж нөлөөлөх үгэл залбирахгүйгээр нөлөөлөх боломж байхгүй. Тарны бурхны дотор хувь тавилангаа зуурахгүйгээр нөлөөлөх боломж байхгүй. Тийм учраас шийдэрээ ахд үз мэ. Тэгээ би сүнслэг харуулын тухайн нэг хідэн шинж тэмдгүүдийг хэлээтэй. Та нар бичиж аваараа заая. Та нар үнийг ойлгож аваараа. Сүнслэг харуулна. Энэ нойрсож байгаа цаг үе чуулганыудыг итгэгчдийг сэрэх хэсэг бүлэг хүмүүс гэнэ. Сонслог харуулууд. Мэдээж бүх итгэгч нар залбирах ёстой, зуучлан залбирах ёстой. Гэхдээ жинхэнэ сүнслэг харуул болж байгуулагдчих байгаа тэр хүмүүс бол бүлэг хүмүүс үед. Тэгээ би юу гэж итгэдэг вэ гэхээр Есүсийн ханчлал чуулганыг бол чуулганаар нь сүнслэг харуул болгоцсон гэж бид итгэдэг. Манай чуулганыг эзэн 24-7 бий болгоод бидний бүгдээрэнгийн сүнслэг харуул болгоцсон. Улс үндэстэнд альва сүм чуулган дотор бас хэсэг бүлэгт ийм хүмүүс байд юм байна. Сүнслэг харуулна. Нойрсож байгаа цаг үе чуулгануудыг. Нойрсож байгаа цаг үе гэдгийг ойлгож байна уу? Сүнсээр үхчихсэн үхмэл унтаа Христэд итгэгч гэдэг мөртлөө итгэгч хүний амьдралаар амьдрдгүү Христийг дагаддгүү үр жимсгүү үхмэл хүмүүсийг зүгээр л нойрсож байгаа хүн. Тэгэхээр сүнслэг харуулууд нь энэ нойрсож байгаа цаг үе болон чуулгануудыг нойрсож байгаа итгэгчнийг сэрэхээр дуудагдсан хэсэг бүлэг хүмүүс юм аа. Амен. Үргэлж сэргэг байж дайсан ирэх үед хотоос ирээдэг. Дайсан ирлээ тулдаанд. Тэр мөдэйг дамжуулдаг тэр хүмүүс. А Есүсийн ханчлал чуулганыг би дахиад хэле. Бидний чуулганаар минь эзэн энэ улс үндэстнээс Улаанбаатарт байгаа чуулганоодаас бидний чуулганаар минь сүнслэг харуулулгаж эзэн дууцсан. Тэм учраас энэ чуулган байгуулагдахаас өмнө эзэн надад маш тодорхой хэлжсэн зүйл нь Есүсийн ханчлал чуулган бол залбирал ба магтаалын чуулган байх болно гэдгийг хэлсэн. Энэ бол харуул шүүд. Залбирал ба магтаалын үйлчлэлж. Сүнслэг харуулын үйлчлэл. Бид нар бол сүнслэг харуулын үйлчлэлтэй чуулган байхгүй. Бид хот улс үндэстнийхээ төлөө бид залбирч сүнслэг харуул болж байна. Таслахын таслаж, холбохын холбож байгаа юм ч болно. Тийм учраас бид нөхөр их тэмцэл дотор явдаг. Та нар тэмцэл дотор явдаг. Сатан та нарыг тарааж, хагарлдуулж, та нарыг итгэлийг хулгайлах гэж оролддог. Та нарыг учир шалтгаангүйгээр нэг дарамттай үхмэл Библийг уншмааргүй, сүмд явмааргүй тэр мэдрэмжүүдийг төрүүлж өгдөг. Яг гэвэл дайм болж байна. Дайсан та нарыг унтаа итгэхч болох гэж оролддож байна. Харуулуд унтчихвал юу болох вэ? Тим учраас ахд үсэм нь бурханд улам бүр ойртож нойрносоо өөрсдөө сэргэв байгаараа. За, тэд буюу сүнслэг харуулуд эзний эрхийг харуулдан хүлээж байдаг. Эзэнтэй хамт эзний дотор байдаг хүмүүс гэнэ сүнслэг харуулуд. Эзэнтэй хамт төдийгүй эзнийхээ дотор үргэлж байдаг. Хайрын дотор нь, ариун сүнс дотор нь Бурхны үгэн дотор нь үргэлж байдаг. Бурхны хамгаалалт дотор нь байдаг. Нэгүсэл дотор нь байдаг. Бурхны дотор хамт байдаг хүмүүс. Сүнслэг харуулууд нь ариун байдал дотор алхдаг хүмүүс. Гим нүглийг үзэн яддаг. Гим нүглээс цухтаадаг. Садар самуун, завхаарл, архиталт, худал хуурмгаас, атархлаас, гомдлоос, элдв, ховж ивнээс хол цухтдаг хүмүүс. Гим нүгэл бузар могийн эсрэг зогсож чаддаг хүмүүс сүнслэг харуулууд. Тэгээ манай улс үндэстэнд, манай хотод, манай сүмчүүлгэнд тий. Улс эх орон ард түмний хамгаалалтанд зогсдог итгэлийг, итгэлийн хамгаалалтанд зогсож чаддаг, итгэгчдийн хамгаалалтанд зогсож чаддаг хүмүүс үнэхээр бидэнд хэрэгтэй байгаа шүү. Тийм хүн болоорой гэж би та нарыг уриалж байна. Өдөр бүр эзний үгнээс зуран зогсдог хүмүүс болоорой. Амен. Халлелуя. За бүгдээрээ үнийтлээ залбирцгаая. Баярлалаа Иесус. Бүгдээрээ шийдвэр гаргацгаая.
Тэгээ та нар үнэхээр нойрсох мэт залбиралдаа зогссон, Библийг уншихтаа зогссон. Залбирал үйлчлэлдээ үнэхээр сатаарч, эсийн бүлэгтээ явхаа хойрогшиж байгаа бол өө бурхан минь ээ, та сэрээрээ. Үнэхээр сэрээгээрээ биднийг бас. Халлелуя. Ховсдогдож байгаа, уруудтагдж байгаа ахтүсийг минь чөлөөлөж байгаа ч гэж би гуйж байна. Залбирч байна. Сүнслэг ертөнцид юу болоод байгааг ухааран ялгаж харж чаддаг харуул болгож өгөөрөө. Есүс эзнийхээ төгс нэрээр гуйж байна, залбирч. Амен.